сайн байцгаана уу? За ингээд мөнгөний пейжүүдийг дагдаг хүм бас миний бас YouTube-ыг үздэг та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд яг энэ пейжийг хөтлөөд за мөн бас энэ YouTube channel-ыг эхлүүлээд за пейж эхлүүлснээс хойш ямар ч 7-8 жил болсон байна. YouTube-ийн channel-ыг нээгээд бас нэг 4-5 жил болсон байна. Тэгээд өнгөрсөн хугацаанд одоо нэг дандаа санхүүгийн тухай ярьдаг. Тэгээд ягаад энэ зам руу ингэж яваад орчихоо гэдэг тухай ерөнхийдөө бас яг өмнө нь ярьжсэн ч гэсэн өнөөдөр жоохон дэлгэрэнгүй тодорхой ярих та бүхэнд хүргэе гэж батлаа. Тэгээд ер нь бол миний пейж хууц анхандаа бол тийм мундаг одоо хүмүүс төрдөг байгаагүй. Яг л нэг бустай адил ингээл өөрийнхөө пейжийг хөгжүүлчих юмсан, олон хүн төрөгч юмсан гэдэг бодолтой байсан. Тэгсэн ерөөсөө явдаг байсан. Тэгээд би нэг юм зарчмыг хэрэгжүүлсэн маань бол за ингээд яг өөрийнхөө туршиж үзсэн зүйлийг бусдтай яг өөрийнхөө алдаа оноо туршихыг л хуваалцъя гэдэг энэ бодол маань тэр бодол маань өмнөх бүх бодлуудаа би ингээд хойш нь тавиад тэр бэ пейж амжилттай байлгая. Эсвэл хүмүүст ингээд гоё яг мундаг юм хэлчих юмсан те юу гэдэг хүмүүс ингээд урам зоригтой болгочих юмсан. Тэгэл элдв сэдвэр те ярих урлагийн сэдв за тэгэл хүний хөгжил те цаг төлөвлөлт гэхэл бүх юм надад байхгүй миний амьдрал дээр хэрэгжээгүй би өөрөө туршлагагүй зүйлүүд яриад хэдэг үсэн юм лээ. Тэгэд тийм миний толгойд сайн сүрхий бас ном ном бичих юмсан гэдэг бодлоо байсан. Гэтэ энэ болгон бодол бүгдээрээ айгүй амжилтдаггүй байсан. Тэгэд миний пейж ерөөсөж явж байгаагүй миний найз нар баг миний пейжээс илүү одоо миний фейсбуукийн үндсэн аккаунт маань айгүй хүчтэй бараг шахуу байсан гэх юм уу та. За тийм л байсан. За тэгэд ямар алхам хийсэн юм бэ гэхэлэр яг өөрийнхөө туршиж үзсэн зүйлээ л хүмүүстэй хуваалцъя гэдэг. Яг ийм бодлоор нэг удаа би ихтгэл тавьсан. За тэр ихтгэл маань болохоор тухайн үед би санхүүгийн талаар нэг айхтар хүмүүст ерөөс юм ярьдаг байгааг учир нь хэм бол би тэр тал дээр хамгийн нойл байсан учраас. А тэгээд өөртөө нэг жоох юм туршиж үзсэн. Тэ нэг данс хуваагаал тэр нь жоох мөнгө ихгүй юу? Бараг 100-200 мянган төгрөг би амьдралд анх удаа 2 сая төгрөгийн хадгаламжтай болоод тэр маань ингээ миний зүрхэнд ингээ догтлол үүсгээ. За би инста сая төгрөг өөрөө утасныхаа үрийг дарчих уу? Эсвэл одоо машиныхаа ламбардыг дуусгачих юм бэл үү? Төлчдөг юм уу гэхэл ингээл элдв юм эргэлдэл нөгөө мөнгө руугаа л анхаарал ингэдэг үе байсан багхгүй. За тэр үед нэг ягаад чи ингэдэг явсараад данс маань зургаа олцъя. Тэгээд би тэрийг нөгөө нэг юм амьдрал ингээд уналтанд ороод өөрийнхөө арай өөрөөр хараад ингээд миний нэг юм амьдралын цикл эргэлж исэн юм уу да. За тэр үед л юуны дэлхийн банкн дээр над тэр хүсэлт ирээд дэлхийн банкнаас ингээд лекц уншдаг юм байна гээд. За өмнөх миний хийжсэн ажил маань нэг даваа тал болсон юм уу да. Тэгээд би тэнд ингээд яваад очсон. Намаг нэг бүсгүй шалгасан. Тэр нь болохоор Швейцар Монголын юм хамтарсан компани. Юу банкны төлөөлөгч гэдэг нэг залуухан охин. Тэгээд би болохоор өөрийнхөө яг ингэ ийм торшиж утсан зүйл ярина гэд. Тэгээд намаг өөр ингэ хоёо ингэ урам зориг мөргийн тухай яриулах гэхэлэр нь би тэгвэл би тийм ярьж чадахгүй. Тэгээд миний ярих хэстэй юм бол би энэ нэг л ярина, ярихгүй л ярихгүй гэд. За тгийж эхэлчихсэн. За ингээд тэр ихтгэлээ би Facebook дээр тавьсан чинь маш богино хугацаанд асар их хандлт аваад тэгээ одоо 30-40 мянган шеэрлэгдээд тэгээ тэр маань ингээд хүмүүст хүрч эхэлсэн. Тэгээд би тэр цагаас эхлээд би санхүүгийн тухай хүмүүс ярьдаг болж эхэлсэн. Ийм төвхтэй. Тэгээд хин пэйж ууц өнөөдрийн хүртлийн чиглэлээр ярьж байгаа хүмүүстэй хуваалцаж байгаа бүх хэл төрлийн контентууд эхлэл нь яг тэр 18 онд болжээ. За тэгээд тэрнээс хойш нэг зүйлийг бас надад их төвөгтэй санагддаг гэсэн л да. Юу гэхээр нэг сэдвэрээ ингээд хүн олон яриад дахлаар сүултээ нөгөө төгс өйдөх гадтайдаг л да. Ингээд өөрөө өөрөөсөө өйдөд ярьж байгаа юмнаас өйдөд тэр нь нэг сонир сайхан биш болчих гадтай. Тэгээд тийм учраас за би 6 дасны тухай дахижл ярмааргүй байгаа учраас хоёрдугаарт энэ нэг тийм амар бүрлэг үр дүнд хүрээгүй байгаа учраас энийг ярихаас илүү бичээд үлдээчих тийм. Ямар нэгэн цаасан зарл болгоч. За тэгээ тэр нь тэрийг ном гэдгсэн ч юу одоо эсвэл одоо юу гэдэг нь тэмдэглэлийн тэмдэг гэдгсэн ч юу эсвэл одоо юу гэдэг нэг тэмдэглэл гэдэг юм уу. Бүүмэд ингээл нэг юм болгоч. За тэгээд нэг юм бичвээ. Тэгээ би бичгтээ угаасаа таарахын марахын. Тэгээд бичиж байгаад нөгөө нэг цаасныхаа эхний хуцсыг бичээл баг өмнөх бичсэн нь устгадаг. Оо ингэж хэлэхгүй шүү дээ гэл өөр өөрөө байнгын голоод байдаг. Анх удаа камер руу хараад ингэж яриа дараа нь өөрийнхөө үзэглэлээр ямар хөгийн байдаг вүлээ. Анх удаа ингэж voice-оор дуугаа сонсчоод дараа нь буцаад өөрийнхөө сонгосоор ямар муухай ингэж дотор арзагналдаг вүлээ. Тэрийн шиг л
бичлэлээр л бичснээ уншаал дургуурад идэвс. Тэгээд тэр үед нэг бодол нэг юм ном өөрийн хүчээр ном уншуулах гэж хичээжсэн байхгүй. Тэгээд тэр үе би тэр уншижсэн ном маань ягаад чи тэр дотор Elon Musk-ийн ном ингээд хуяад орсон. Тэгээд би тэрийг уншижсэн чинь Elon Musk-ийн номыг Elon Musk бичээгүйгээр Ashley Musk гэдэг хүн бичсэн юм байна шүү дээ. Ямар сайн нэр гэж. Яг тэгээд тэрнээс эхлээд окей тэгвэл би ягаад тэгж болохгүй гэж гээд ингээд диктофон аваад тэгээд өөр өөртөө ярьж хэлсэн байхгүй. За тэгээд ярьсныхаа найзтайгаа хамтраад чи биччих, бичээд өгчих энэ миний ярьсныг гээд тэгээд би өөрийнхөө гол нь тэр ярих гол дүрм нэг л дүрм хэрэгжүүлсэн. Худлаа ярихгүй. Яг шодрох байна. Тэр дотор ямар нэгэн мөнгө ихсгэж багсаж ярихгүй. Эсвэл өөрийнхөө ичвэвтер үйл явдлыг нуухгүй. Яг болсон явдлаа болсонгоор нь бичнэ. Хин нэгний гомдооч хоо санаа завчхой ингээд тэхвэ гэдгээс аль болох айхгүй. Яг болсон процессыг бичнэ. Гол нь энэ болсон үйл явдлаасаа би дараагийн гарцыг ярьж явах та бараг олж ирсэн. Аа би ингэж байгаа юм ба шүү. Би өөрөө өөрийнхөө мөнгийг одоо өөрөө өөрөө тэр одоо мөнгө хатгалж чадахгүй, сэтгэл зүйтэйгээ тэмцэж чадахгүй байгаа юм ба шүү. Аа би орж ирэх урлагтай ингэж итгэж байгаа юм ба шүү. Тэгээ тэрийг орж ирэх байхад нь би төрүүлээд хүмүүсээс мөнгө зээлээд үрчээд байгаа юм ба шүү. Аа би зүгээр л цаа тэгж байгаа болондоо гэдэг бодлоор ингэ хандаад байгаа юм ба шүү. Надад жоохон мөнгө байгаад тахлаар нөгөө мөнгөө харж байгаад ингэ санаа амраад идэх юм ба шүү. А эсвэл одоо ингээд удирлалтаа нэг удаа том их орлого олонгоо тэрмгээрээ би бүх өрөө дарчаад дахиад тэг болчтгийм байж тэгэл ингээд айгүй олон зүйлүүдийг олж хараадсэн. Тэгээд нөгөө нэг хүүхдүүдийнхээ ирээдүйд мэрэдүүд гэж ярьдаг мөртлөө хоосон яриад байдаг байсан юм ба шүү дээ. Гэж бодоод ингээд ойлгоод за тэгээд хүм тухай үед хүм болгонд ингээд нөгөө нэг ингээд байгаагаа хугаалцах гал байгаагаа өчгөөл ингээд яваад байдаг байсан маа намайг нөгөө нэг юм чадалтай болгож чадахгүй. Гэхдээ бас тухайн үед нэг хүндик сайхан ингээд сэтгэлтэй гэж харагдж байгаа л бош тэр нь ингээд өөдтэй байж чаддгүй ийм байлгаад байдаг гэсэн юм ба шүү гэдгийг олж хараа. Тэгээд манах чинь ингээд юу одоо нас дээшилчээд байдаг монголчууд чинь те дандаа л асуудаг асуултаа ингээд шүү байртаа болж энэ өөрснийг гэсэн үр хөвгдөд оролцох хорондоо болж байна. Энэ асуултууд бүгдээрээ бүдэрч байна л ингээд явчих. За тэгээд битсэн. Тэгээд тэр битсэн нэ найс тавааг бол тэгээд хизээ хааж нам гарах юм яг хөө хугацаа тавьчихсан. Тэгээд хоёлаа тэгээд үзье гэл. За тэгээд анхны хадгалан чүсгөөс эхэлнэ гэдэг ном миг би одоо бичиж эхэлсэн юм байна. Тэгээд тухайн үед энэ нэрч өгдөг тухайн үед тэгээд манай эхнэр хадгалан чүсгөөс эхэлнэ гэдгийг дээр айгуу санаа одоо битээр хэлчихэж хагаад олсон тий. Тэгээд тэгээд хадгаламж чинь нэрээ миний ингээд яриад байгааг сонсоод нэрээ хөлсгөөс эхэлнэ. Жохон хаар сонсогч. Гэтэ яхав ингээд энийг сонгочих гээд тэгээ сонгочихээс. Тэгэд хатгаламж хөлсгөөс эхэлнэ болсон. Угаас болсон үйл явдал нэрээс. Тэгэд хүмүүс энэ нэрийг сонсчоод яхаад магаад гэдээ дуурлаад байдаг. Би чихэлэл болсон үйл явдлаа үүсгэж чадахгүй. Акта бусдын чихэнд сонсголонтой гоё нэр өгч болох байсан. Гэхдээ үннээсээ зүхтамар өгсөн учраас энэ нэр орчихсон. Учир нь хэм бол өлсчиж толгой ажилдаг. Өлсөж байж тэгж хэмндэг гэдэг энэ зарчмал тухайд үйлчсэн л тээ. Хотоо буцаад баг Ирландд ирээд бараг тэр хүрээ явах гэдэг нь явах гэдэг. Тийм л юм болчих. За тэгээд шууд энэ ном ер нь яг яаж эхэлдэг вэ гэдэг тухай яри. Тэгэд би энэ ном бол өдрийн тэмдэглэл шиг явсан гэдгийг хэлэн байна. Яг надад болж ирсэн үйл явдал. Номны ер нь эхлэл дээр ингээд өмтгөл дээр нь энэ ном яг түрүүний хэлжсэн өгүүлбэрээр эхэлж байгаа. Юу юм бэ гэхэлээр миний бүтээл миний өмнөөс ярих болно гэдэг. Юу гэхэлээр түрүүн би хэлжсэн шүү дээ. Би дахиж 6 дансны тухай хүмүүс тгийч их ярмааг байсан учраас энийг миний өмнөөс энэ ном ярих гэж бодсон байхгүй. Тэгэд би зөв өөртөө босоо явлаа хаалцъя. Надаар гарсан өөрчлөлтийг л хаалцъя гэж бодсон. Тэрнээс ингээл нэг амар мэддгийн юм шиг эсвэл бусдад заах гэдэг юм шиг. Энэ миний кейс, энэ миний жишээ. Тэгээд та энийг сонсоод танд гарч байгаа алдаанууд байвал надад миний хэрэгэлсэн аргыг туршаад үзээч гэдэг л хувилбар байхгүй. Тэгэд тгийж эхлүүлсэн гэсэн. Би өөртөө би бас асуудалтай. Би нэг тийм сэтгнээс төрөөч юм эсвэл ингээд баян аав ээжийн мөнгөн дээр өсөд ч юм уу гэж яваагүй. Тэгэд хүмүүс намайг тгээд байдаг. Өөрийнх нь жишээг хуваалцаад тэгэ тэр маань үрд үн төрээд тэр тэрийнхээ ном болгож бичээд тэрийг олон хүмүүс одоо хөдөлж авсан маань би хүнийг залилж байгаа хэлбэр болчих гээд байгаа бол одоо энэ бол тест гайхалтай залилсан байна боё. Би бараг иймэрхүү залилэгчдийг бараг ингээд бараг магтмаар байна гэж хэлмээр санагддаг. Яагаад тэр бол энэ хүмүүст өгөөж өгч байгаа байхгүй тий. Тэрнээс шинийг залилэн гэж хэлэхээр явж тохиромжгүй гэж боддог л да. За тэгэхээр миний бүтээл миний өмнөөс явах болно. Тэгээ энэ номон дээр эхлэл дээр нь болохоор ерөөсөө нөгөө нэг хин миний их сонсдог хүн болохоор дата ком инх батхай. Тэгээ инх батхай айгуу сонирхолтой тийм ишлэлүүд дандаа хэрэгэлдэг. Жишээлбэл ингээд хүмүүс нэгдүгээр нь бизнес гэж
А өөрийнхөө сайн чаддаг зүйлийг бизнес болгоод байдаг. Гэтэл бол бизнес гэдэг бол сайн чаддаг хүн байх юм бол чи тэр бизнес биш, чи тэрнийх ажилтан болдог. А бизнес гэдэг бол өөрөө мөнгө олдог ийм одоо систем байдгаа гэдэг тухай ингээд ярьжсэн би. Тэрийг сонсчоод нэрээ би одоо яг бизнес хийх гээд байна уу, өөрөө хийдэг ажлыг хийх гээд байна уу гэж асуулт тавьдаг. Дараагаар нөгөө нэг их батхан энэ тэнхийн ингээд би зүр хөндлөнгөөс ахгүй энэ тэнхийн YouTube янз юмны үзэж байгаа нь ингээд нэг хэлсэн үг амар хүчтэй үг байхгүй тий. Тэр нь болохоор одоо чадна гэвэл чадна, а чадахгүй бол бас чи чадахгүй гэдэг энэ одоо бичвэрнтэй бол тий. Henry Ford хэлсэн үг гэл тий. Энэ үгийг сонсчоод түүх тий. Тэгэл миний тарих яг нэр ингэж ажиллаад байгаа юм байна тий. Би мөнгө хатгалж чадахгүй гэдэг ийм бодоод итгэцэн. Тэнгүүд миний тарих яагаад чадахгүй гэдэг хста мянган маяг хариултад энэ надад өгчээсэн. За чи яагаад чадахгүй, мөнгө яагаад хатгалж чадахгүй гэхээр угаасаа хүрхгүй тий. Чи угаасаа өөртөө хүний өөрт төлнө гэдэг чинь тий. Ир хүн эхлээд хэлсэн аманда өөрөө төлөх ёстой. А эцэг их гэр бүлийнхнийгээ хайрлачаад эсвэл одоо чиний нас болоогүй хэтэрхий залуу байна тий. Оо эсвэл мөнгөнд санаа зовж яах тий нэг л амьдрал штэ. Бүх хариултуудыг чи чадахгүй гэдэг бодол надад, хадгалж чадахгүй гэдэг бодол намайг, эсвэл мөнгө хадгалахын хооронд ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалт хийгээд гээд гинтийн амар ухаалаг болоод амар ухаалаг шийдэл хаагаад ингэ явчихдаг. Энэ болгоом манаа ингээд чирээдээс юм. Актл чадна гэдэг алхам хийхэд тул төр хийгээд үзчихье. А тэгээд тэг яаж хөрөх вэ гэсэн чинь ингээд үзүүл яа тэгээд үзүүл яа гэдэг юм өөр хариултуудыг тарих гаргаж ирж байна гэдэг. Яг энэ айгуу тийм гоё философи үг санагдчихсан. За тэгээд энэ ном гарахад би энэ номны нэг л зүйл баярлалтай. Тэр нь юм бэ гэхээр номоо анханасаа бестселлер болгох тийм янз янзын ном бичнэ гэж бодоагүй мэдээг. Би нэг сонирхолтой жишээ хэлэхэд бестселлер ном хэрхэн бичих вэ гэдэг сургалт байдаг гэд. Тэгээ надтай нэг хүн хэлжээ. Мөнгөн чи номоо бестселлер болох сургалтанд суугаад ингээд би бүр тэр how to те яаж бичдгийм бэ те гэдэг энийг арга жор гэдэг юм аа. Зааж өгье. Чи сургалтанд суучих та баг төлбөрөө төлчих гэх шүү бас те би. За тийм яах гэсэн те тийм юм би бол итгэхгүй юм л гэсэн. Тэгэд яг хуу магадгүй байддаг биш магадгүй л те. Гэтэ би бол тэрэнд бол яг үндэ итгэхээ. Тэгэд яг би өөрөө л явчихъя л гээд ингээд шийдчихсэн. За тэгэд энэ номыг бичээд энэ ном хүмүүс тэгж асуувал гэдэг чи ингээд амар мундаг сэдв байгаад авчих. Би тэр мундаг сэдв чинь бүр ингээд амар нууц материал өгч байгаа л тий. Тэгээ олоод авчаагүй. Зүгээр энэ яг амьдралын болсон үйл явдал дээр таарлц юм аа. За нэгтгэн. Хоёр дахь нь юм бэ гэхээр энэ номны одоо хүмүүс энэ миний болсон үйл явдлыг тэр би үнэнгээс үнэнээ хуваалцсан маань. Тэгээд бас одоо надад болсон үйл явдал маань энэ номыг би бичиж яхад хүртэл над дээр ингээд бүрэн өөрчлөлт нь гараагүйсэн шүү дээ. Тэгээ би сүүл аяллалын данс гэж хоёр данс нэгчээд байгаа мөртлөө яг нэг ойлголт аялаагүй. Гэхдээ тэрнээс өмнө болохоор нэг удаа зүгээр ингээд юуруу явсан. Аа жоох ингээд хатгалж исэн юм уу? Тэгээ доод цоор гэдэг мөнгөөр тэр нэг хятад руу зүгээр нэг юм хямдхан юм аялал руу явсан. Надад өөр кейс байхгүй. Яг өөр хатгалсан мөнгөөр би бүр нэгч гадагшаа ингээд амар хатгалсан мөнгөөрөө шүү дээ. Явж үзээгүй. Тэр энэ тэр хийгдэг байхад энэ ном бичигдэл байгаа байхгүй. Тэгээ бичигдээд гараад дууссад хат аяллалын дансаараа би одоо юуруу за ингээд би явлаа гэж бараг төгсгөл дээр нэг багтай ингээд юуруу урагшаа Сингапур руу тэ ингээд Таиландын нэг арал руу ингээд круз аяллалын аялал руу явлаа гэд ингээд тэр тэрэнд нэг 3 сая 4 сая төгрөг зарцуулаад аяллажээс яг ийм алхам болчихсон. А тэгвэл яг өнөөдөр энэ 6 дансны дотор дахиад нэг данс салбарлаж үсээд тэр нь болохоор бизнес дансны дотор ингээд боловсралтай хөрөнгө оруулалт хийнэ гэж мөнгө хадгалаа. Тэр хадгалсан мөнгөнийхөө ачаар өнөөдөр Ирландд ирээд их нартай хамт ингээд сургалтанд одоо хэлний бэлтгэлээ сургалтанд суугаад ингээд явж байгаа хэрэг. Тэгэхээр ямар ч ном бол өнөөдөр энд авчирсан. Анхны одоо үсгэн энэ номоос эхэлсэн. Тэгээд ном яаж гарсан бэ гэдэг зүгээр сонирхолтой түүхийг хэлэхэд ном тэгэд өөрөө ингээд хүмүүсийг дагуулсан. Тэгээд хүмүүс энэ номноос ийм өөрчлөлт авлаа, энэ инглээ гэхэл амар олон сэтгэлдлүүд орж ирээд би сэтгэлдлүүдийн бүгдийг яг багаагаар нь ингээд хүмүүст хуваалцсан гэсэн. Яг мэдээч муулах хүмүүс орж ирсэн. Ямар хөвгийн бичсэн юм бэ? Юу вэ? Энэ байтгал юм штэ гэдэг ийм. Тэгээд мэдээч юмд ингээд нэг сайн муу талууд угаасаа байдаг.
Тэгээ хэрвээ энэ хэрвээ сөрөг юм юм орж ирэх байсан бол харин жоохон эргэлзмээр эвгүй гэж би бол баг ботмор ус нэг хүмүүс байдгийл зүш тэгэл бүр ингээд намаа үзе ядагч нар бас ингээд гарч эхэлсэн. Тэгээд оо баг амар хэлбэр аргаар та мөнгөн баг өөрөө номоо ингээд хэлэхлээр өөрөө л баяждаг бус унсан хүмүүс нь баяждаг ч гэдэг юм уу. Би энэ номыг юуса баяждаггүй бичээгүй. Энд дэр би өөрийнхөө мөнгийг яаж хандл хуваарлах уу тэгээд өөрийнхөө зан төлөвтэйгээ шинэ номоор одоо ингээд тэмцэх үү гэдэг тухай, данснуудын аргачлалыг яаж дөрмийн дагуу тоглох уу гэдэг тухай. А миний бододсон бодол маань намайг ингээд улам ингээд буруу алхам хийлгээд унгаагаад байсан юм байна тухайл баг шүү дээ. Тэгээд энэ дэр тэгж үүсэв. За тэгээд ном гаргахад ямар алхам хийсэн юм бэ гэж. За би энэ аягуу сонирхолтой хэсэг. Нэгдүгээрт бол номоо бол аудиогоор бичиж юун дээр боолгосон. Вичур болгож боолгосон. За энэ проблемыг шийдсэн. Манай уран болор маш гоё ингээд номын маань бичиж боолгож гисэн. Болроо бол үнэхээр бас их салбартаа үнэхээр мундаг. Тэгээд болроо яг энэний үг үсэг, найруулга дээр бас ингээд ажилласан гэх юм одоо тэгээд кино компьютер гэх шиг юм болсон. За дараа нэг алхам нь болохоор номны одоо өмтгөл хэсэг байна. Энэ номны өмтгөл хэсэг дээр ингээд 3 гар хүмүүс байдаг. За хамгийн ихний өмтгөл дээр өмтгөл нэг гэсэн байна. Энд дээр Мальчик боё Батөвшин гэдэг энэ залуу байдаг. Мальчик маань Батөвшин гэдэг бид нар мальчик гэдэг нь зөвхөн түүний одоо яг нэг багийн одоо хоч гэх юм одоо тий. Тэгээд Батөвшин бид хоёр найрамдал цусан дээр багшилж байхдаа танилцчихсан. Тийм залуу. Гэтэл тухайг нэг тийм сайн найзууд байгаагүй. Тэгээд найрамдал цусан гээд багшнаар гээд хоч үеийнхээ ингээд нэг үеийнхээ ингээд амарсаа хоорондоо холбогддог. Тэгээд тэр үед Батөвшиндээ танилцаа. Тэнд бас нэг кофе шоп ажлуудыг нь олж мэдээд оо тэгээд Батөвшингийн кофе шопд очиж суугаад тэгээ дараа нь нөхөртэй ингээл ярилцаад амар номон топитэй амар номон дуртай тэгэл ханаара дөрөн гоё номтой тийм бүг кофе шоп байгаа байхгүй ном уншиж болдог. Тэгээ тэр номоо авахгүй ч гэсэн очиад уншиж болдог. Доор нь ацхор байдаг тий. Тэгээ би Батөвшин санал тавьчихсан. Ингээд би ном гаргах гэж байгаа. Чи ингээд тэрэн дээр дэмжих үү гэдгсэн чинь оо болно шүү дээ гэд. Тэгтээ ингээд авцсан дээр нь сурчлагын реклама оруулъя гэд ингээд баахан шаардлагууд гарч ирээ. Тэгээд Батөвшин гин атан кофе шоп рекламыг би авцсан дээр нэх оруулаад тэгээд энэ ном хэвлэгдчихсэн. Тэгээд одоо болохоор нэлээд олон хэвлэлт болсон учраас тэр юу юм аа үнийн хувьд ингээд өнгөтэй байгаа гэсэн тэр нэлээд үнэтэй болоод тэгээд би тэр гэрээ ерөнхийдөө яг тохирцсан дага болсон учраас тэр ингээд ороог нь гэхдээ өмтгөл дээр Батөвшингийн бичсэн бичвэрүүд одоо хүртэл хэврээ байдаг. Тэгээд ер нь бол нэг юм байдгийг нэг 2 3 сая төгрөгөөр өмтгөл ингээд бичээд тэгээд бас тэрэн дээр ингээд байгууллагын талаар болоод ингээд санхүүгийн холбогдлолтой өөрсдийнхөө үйл ажиллагааны талаар болоод тэгээд хувийн бас нэг PR болоод тэгээд ингээд олон талын ашигтай нийгэмд хэрэгтэй мэдээлэл түгэн. Хоёрдугаар таны одоо чиглэл нэр хүнд энэ дээр цаасан дээр мөнхлөгдөн. Гуравдугаарт ингээд намайг ингээд дэмжиэд хамтраад ингээд бүтээлцээч гэдэг юм хүсэлтүүд. Дараа нь Голомб банкны маркетингийн тухай захирлаас идрээ тэр би санал тавьсан. Идрээ бид тэр ингээд хамтарч ажиллаж исэн. Юу гэхэлээр Голомб банкны карт олон улс дээр одоо нэг тийм одоо аварцд өрсөлдөж байхад нь би тэрний хэрхэн яаж тэр одоо ихтгэлийг одоо тэр TEDx-ийн ихтгэл шиг одоо speech хийх вэ гэдэг дээр нь ажиллаж исэн л да. Тэгээд тэр үед танилцсан. Тэгээд энэ идрээ маань окей манайх банкнаас ингээд хамтраад оролцъё гэж дэмжиж исэн. Хамгийн сүүлийнх нь тухайн үед бас United Alliance гэдэг компани гүйцэтгэх захирал боёо. Одоогор болохоор та бүхэн мэдгүй HuPoint гэдэг хүмүүс хэрэгэлдэг тэр бонус юм тий. Тэр байгууллага дээр яг шо хийжсэн манай танил бас би санал тавьад компанид нь сургалт ороод за тэгээд энэ өмтгөл бичүүлээд за ингээд энэ мөнгө ах энэ номыг гаргахад ингээд тусалж байгаа. Тэгэхээр ингээд энэ айгүй олон ийм одоо хөрөнгө оруулалтын аргаар за тэгээд бас өөрийнхөө кейсээр тэгээд айгүй олон хүмүүсийн уншсан сэтгэгдэл болоо тэдний амьдрал дээр гарсан өөрчлөлт тэгээд бас ингээд талархлаар энэ ном ингээд хүмүүст хүрээд буцаагаад намайг анх энэ номыг бичижсэн тэр дансны аргачлал маань намайг аялуулад намайг өнөөдөр энд ингээд сургалтанд сургаад ингээд явж байгаа шүү гэдгийг хэлгэсэн. Тэгээд энэ дээр болохоор санхүүгийн 6 дас боё яг хэрвээ чи уналтанд орцсон, өрөнд орцсон, тэгээд бас эсвэл одоо юу гэдэг яг хөрөнгөлүүлж чаддаггүй, тийм шалтгаанууд хэрвээ чамд асуудлууд байдаг бол энэ санхүүгийн яг хадгаламж өсгөөс эхлэн номыг тайслаа туршаад үзэрэй гэдгийг тань санал болгоё. Тэгээд би бас энийг Даблинд болоод Европын улсуудад авч жоохон ч гэсэн ингээд танилцуулаад Монгол хүмүүст хүргээд
гар хүсгээ зураад бас хоорондоо кофе уугаад ярилцсан суй гэж бодоод цоо үдийг аваад ирсэн байгаа. Хэрвээ сонирхож байвал хаан байгаагаа бичээд тэгээд бас хэрвээ Ирландад байх юм бол байгаагаа хэлээд тэгээд надтай холбогдоод энэ номыг бас чат бичээд худалдаж авах боломжтой шүү гэдгийг тань хэлмээр байна. За тэгээд дараагийн одоо энэ контентер тань дараагийнхаа хоёр номыг нэг нэгээр нь ингээд товчхон бөгөөд үсэл яаж бичигдсэн тухайн хуваалцах гэж бодож байна. За дараагийн видеогаар ирээд олцъя. Баярлалаа.